7 сарын 16-нд албан ёсоор бүх дэлхийд даяараа кинотеатруудаар зарласан энэхүү хөгжлөлтэй манд 2020 онд гарах хэрэгтэй гэж яагаад нэг жил хойшлогдсон байгаа. Тэгэхээр энэ хугацаанд мэдээж та бүхний мэдж байгаагаар олон алдартай жүжигчд энэ тоглосноос гадна албан ёсоор Microsoft энэ partnership болж байгаа бөгөөд манай сугаар дамжуулан өнөөдөр та бүхэндээ хэрхэн яаж Block Coding, Space Jam and New Legacy хийх талаар өнөөдөр та бүхэндээ орох гэж байна. Ингээд хэдүүлээ хамтдаа Coding лого орцгаа. Юуны төрөө та бүхэн тусгай линк рүү орох хэрэгтэй байгаа. Энэхүү линкийг description дээр үлдээчихвэл тул та бүхэн баруун гарт талын доош харсан жижигэн дошлор дээр дараад линк рүү ороорой гэж хүсмээр байна. За тэрний линк маань болохоор aka.ms/chasethebasketball гэсэн хөө линк байгаа. Линк рүү оронгууд энэ маань албан ёсны та бүхэн зориулагдаа цаанаас нь Microsoft хийсэн хуцаагаар та бүхэн хэлмээр байна. Энэ дээр та бүхэн тайлбарлан хэрхэн яаж тоглоом нь бий болох талаар. Энэхүү тоглоомыг та бүхэн 18 алхамтай тэр жигт нь дагаад ол хийж олно. Бичлэгийг үзээд маш хурднаар хэдүүлэл тоглоомоо дуусгах боломжтой байгаа. Coding хийхээс өмнө зүүн гар талд бол таны хийж байгаа тоглоом бол харагдах байгаа. Дундлын хэсгээр болохоор аль хэзээний бэлэн болчихсон Block Code-д маань энд байж байгаа. Хажуу талх дээр нь OnStar дээр хэдүүлээ. Энэ блок хөрөнгөдөөсөө сонголтуудыг нь хийхэд тоглоомоо өргөжлүүлэн өөртөө зохих байгаа. Юуны төрөнд хэдүүлээ тоглоомоо хийхээ ха өмнө background буюу энийхээ ард талд нь ямар байх вэ гэдгийг сонгох хэрэгтэй. За тэгэхээр тулд хэдүүлээ Yolk-тай scene гэсэн хэсэг рүү ороод set background image гэдэг энэхүү хөрөнгө хэдүүлээ OnStar дээр тавих байгаа. За OnStar дээр тавиад энэхүү хажуу талд энэ саарал дөрвөлжин хэсэг дээр хэдүүлээ дараад image-ийг сонгох байгаа. Энэ маань аль хэзээний цаанаас нь тохируулсан gallery зургууд бол та бүхэнд бүгдэрэнд нь гарч ирнэ. Энэ ундаас хүссэн зүйлээ сонгоорой. Өнөөдөр хэдүүлээ хамтаа Space Jam-ийн талаар хийж байгаа талаар Space Jam-ийг сонгоод Dota-ийн Dawn гэдэг энэ хөө хэсэгтэр та бүхэнд арснараа зүүн гар талын Coding хийж байгаа хэсэгтэр бол та бүхэн харж байгаа гарцсан байгаа те. Баатра үүсгэхийн тулд бид нар Sprites гэдэг хэсэг рүү орох байгаа. Энэрэ баатар болон өөрийн дайсан бүгдийг кодо бич боломжтойг олгож чаддаг. Тэгэхээр хэдүүлээ Sprites гэдэг энэ хөө онгоц хэсэг рүү хэдүүлээ ороод Set my sprite to sprite of kind player гэдэг хэсгийг хэдүүлээ хамтаа сонгох байгаа. Яг тэрийгэ set background image to гэдгийг хаяг доод талд нь оруулна. Мэдээж яг ямар баатар гэдэг хэдүүлээ энэ sprite царл хэсэгтэрэ дөрвөлжин дээрээ сонгох хэрэгтэй. Энд дээр хүүхдүүд маань хөсөх юм бол өөрснө гэсэн баатраа бол үүсгэж болно. Гэхдээ хэдүүлээ хамтаа гэлрэлгоо ороод энэ тоглоомтой маань холбоотой баатруудыг аль хэзээний цаанаас нь биднэрт хийгээд өгчихсэн байгаа. Сонгоод за энэ маань бидний тоглогч боллоо. Player гэдэг нь хэдүүлээ хамтаа үлдэх байгаа. Дэлгэцэн дээр харж байвал гараад ирж байна те. Гэхдээ энэ маань хөдлөхгүй байгаа те. Бид нэж тийш явуулах юм хөдлөхгүй байгаа. Баатраа хөдлөхийн тулд хамтаа хэдүүлээ controller гэсэн нөхө тоглоомын гарын зурагтай энэ хэсэг рүү ороод move my sprite with buttons гэдэг хэсэг рүү хэдүүлээ сонгоно. Сонгосны дараад нь хэдүүлээ одоо баныга хөдлөх боломжтой болчихж байгаа. Тоглоомд маань ганцхан баатартай байгаа утгаартай те. Тэгэхээр хэдүүлээ хамтаа энэ дээрээ sprite гэдэг рүү орно. Санаж байгаа хте баатраас гадна дайснуудыг бас бид нар sprite-аар дамжуулж оруулах байгаа. За мөн энэтэй адилхан ихний хэсэг дээр set my sprite of kind player. Гэхдээ энийг санах юм бол хэдүүлээ энэ маань таны сагсан бөмбөг орох болохоор энэ нэрээ эхлээ хэдүүлээ дүрсээ оруулах хэрэгтэй. Муайлхын галерейд аль хэзээний бэлтцэн байгаа бөмбөгийг хэдүүлээ сонгоод player гэдгийгээ алсараа хэдүүлээ. Өөр гэдгийг ялгааг нь гарах хэрэгтэй. Player гэдээ оруулах нь хэдрийг маань тоглогчд гэд ойлгох чинь. Тэгэхээр хэрэг хүүхдүүд маань хамтдаа 2 хүүхд тоглож байгаа юм бол player гэдгийг 2 болгоод тоглогч дундаас дахиад сонгож болно гэсэн үг шүү. Энэ нь хэдүүлээ шин бөмбөгийг оруулж болохоор ара new kind гэдгийг сонгоод энэ нэрээ хэдүүлээ. Сам бөмбөг гэдгийг оруулаад окей гэдэг хэдүүлээ дарна. Тэгвэл энэ хоёр маань тус тусын өөрсдийн үүрэгтэй болчихж байгаа гэсэн үг. За бөөнөрө хэдүүлээ хамтаа ямар ч хэсэн баатарыгаа оруулчлаа, бөмгөө оруулчлаа. Энэ нь удаа хэдүүлээ бөмгөө хөдөлгөх хэрэгтэй. Өөрсдийн гэсэн цаг хугацаатай мөн бөмгөндөө хүрэхээр оноо авдаг их мэдчилэн зүйлүүдийг хийхин тул хэдүүлээ хамтаа sprite гэдэг хэсэг рүү ороод one sprite of a kind player overlap over other sprites of kind player гэдэг хэдүүлээ хамтаа сонгоно. За энээр сонгосныхаа дараад нь хэдүүлээ нэг зүйлийг маш сайн анхаарах хэрэгтэй. Эхний зүйл маань хэлээ sprite гэдэг энэ one kind player гэдэг нь эхлээд энэ тоглогч банагийнхаа олох хэвээр зүйл нь гэх юм бол хэдүүлээ баскетбол гэдэг юм чинь ээ оруулахгүй ба компьютер маань танихгүй хоёр тоглогч гэж хараад байна. Бөмбөндөө хөрөнгөттэй оноо авахын тулд хамтдаа info гэдэг энэ хэсэг рүү ороод change score by гэдэг нэгэр гэдэг хэдүүлээ хамтдаа оруулна. Мөн энэ дээрээ хэдүүлээ бөмбөгөө олон янзын газар байлгахын тулд энэхүү x and y хэсэг дээр хэдүүлээ оруулах хэрэгтэй байгаа. Тэгэхэд бол хэдүүлээ яах вэ гэхээр ахаа буцаад sprite гэдэг рүү хэдүүлээ ороод set my sprite position to act to y гэдэг хэсгийг хэдүүлээ сонгоно. X маань 160, Y маань 120 байгаа гэдэг та бүхэндээ хэлмээрээ. Хаа сайгүй бөмгөө энэ тэнд нь оруулмаар байгаа болохоор random гэдэг хэсгийг сонгоно. Тэгэхэд бол хэдүүлээ math гэдэг рүү ороод pick random гэдэг 0 to 10 гэдгийг эхлээ хэдүүлээ X руугаа оруулна. Маусныхаа баруун гар талыг дараад duplicate хийчих болно. Гаргаж ирсэн
code муу айлхан y дараа оруулна. За хүүхдүүд маань санджайл эхний хэсэг маань болохоор x маань 160 y маань болохоор 120 хэмжээстэй. За энэ хэмжээс дундаа хэдүүлээ бөмбөгөө олж авах хэрэгтэй гэсэн үг байгаа. А мэдээж яг тоглоомдоо хэдүүлээ цаг хугацааг оруулахын тулд хамтдаа info гэдэг рүү буцаж ороод countdown гэдэг хэдүүлээ оруулна. Countdown-ыга та бүхэн хідж байлгаж болно. Энэ хүү хэсэг дээр хэдүүлээ туулаагаа олох гэгүй бөмбөгөө энэ тэнд байлгаж байгаа болохоор хамтдаа sprite-ийнхаа 2 гэдэг хэдүүлээ сонгох хэрэгтэй. Тэгжээж энэ бөмбөг маань энэ тэнд бол орох байгаа гэдэг нь хүүхдүүдэд хэлмээр байна. Хэдүүлээ тоглоомонд цаг хугацаа оруулахын тулд info гэдэг рүү ороод за countdown гэдэг хэдүүлээ яг доор нь оруулах байгаа энэ хугацаагаар хүүхдүүд мань хидч гэж сонгож олно. Баруун гартлын энэ хүү болон дээр бөмбөн дээр очих тоол нь тоо мань гараад байгаа. Энэ хугацаанд чадахгүй боллоор game over гэдэг тоглоомонд дуусах байгаа гэдэг хүүхдүүд мань харж байгаа. Хэдүүлээ хамтаа эхний хэсгийг бол 18 үйлчлэг бол хамтаа хэдүүлээ хийчлээ. Энэ удаа та бүхэн шууд найзтайгаа тоглохыг хүсэх юм бол зүүн гартлын download гэдэг татаж аваа компьютер дээрээ тоглож олно. Аль эсвэл deadline finish гэдэг хэсэг дээр та бүхэн дараад энэ хэсгийгаа show website дээр publish болгоод энэхүү QR code-ыг найзартаа уншууллаад тоглож олно. Аль эсвэл copy гэдэг хэдүүлээ хамтаа хуулаад найзтайгаа тоглох боломжтой гэдэг хөвгтөдөө хэлмээрээ. А гэхдээ энэ тоглоом маань ингээд ганцаараа дуусахгүй энэ донд маш олон зүйлүүдийг хөвгтөд маань хийж олно. Дэвчээртэй үзэн хөвгтөдөд зориулаад нэмэлт зүйлүүдийг та бүхэндээ харуулъя гэж бодож байна. Эхний хэсэг гэх юм бол хуулаа маань дэлгэцнээсээ гарч явчихад байгаа тий. За энэ зүйлийг хэрхэн яаж зохицоод өгөө гэхлээр хэдүүлээ хамтдаа sprites гэдэг хэсэг рүү ороод энэ дээр хэдүүлээ set my sprites stay in screen гэдэг хэсгийг хэдүүлээ сонгоно. Хэдүүлээ эхний сонгож авсан эхний sprites-ийнхаа доод талд нь set my sprites stay in screen гэдэг хэдүүлээ on гэж дарах байгаа. За тэр маань яг яах вэ гэхлээр хэдүүлээ одоо тоглоомо тоглонгууд туулаа маань дэлгэцнээс гарахгүй бөмбөгөө илүү олж авахт нь илүү хөвгтд маань амар болгоод өччихөж байгаа. Мөн дэлгэцэн дээр харахад харагдах байдал нь илүү амар гэсэн үг. Айгүй хүчтэй гал гаргаж байгаа юм шиг эффектүүдэйг бол оруулж болдог байгаа. За инкийн тоолд хэдүүлээ хамтдаа sprites гэдэг рүүгээ буцаж ороод доошоо яваад effect гэдэг хэсгийн эхний my sprite starts spray effect гэдэг хэдүүлээ хамтдаа сонгоно. Хуулааныхаа доо талд нь аваачаа. Хэдүүлээ асын кодод байгаа маш замбраатай дээр доор нь оруулах тул энийхээ доор нь хэдүүлээ оруулъя. За эхний эффектийг боллоо хэдүүлээ спрей биш гал харагдгаар хэдүүлээ сонгож болно. За энийг итгэжүүлээд доошо дарангууд энэ маш олон сонголтууд танарт байгаа. За энэ үнд хэдүүлээ хамтдаа гал гэж сонгоч. За тэнгууд ямар байдгийг хэдүүлээ хөөхдөө харуулъя. Тоглоом маань эхэллээ. Хуулаа маань явах тоолонд араас нь гал цацраа явж байна те. Энэхүү эффект гэх хөөхдөд маань өөртөөхөө хүссэн янз бүрийн байдлаар бол сонгоод оруулах боломжтой гэдэг нь хүүхдэдтэй хэлмээр байна. Мөн энэ дээр адилхан бөмбөгтэй хүрх тоол нь хэдүүлээ хамтдаа аяг оруулж болох байгаа. За тэгэхэд бол хэдүүлээ хамтдаа music гэдэг рүү ороод эхний хэсэг болох play sound гэдэг хэсгийг хэдүүлээ сонгоно. Хүү хэсгийгээ сонгоод хэдүүлээ хамтдаа countdown-ыхаа доор талд нь оруулаад хэдүүлээ хамтдаа хөгжимдөр боллоороо энэ доошоо дарангууд нь сонголтод хүүхдэд нь гарч ирж байгаа. Энэ дээр хэдүүлээ magic wand гэдэг хэсгийг сонгоё. Бөмбөгөн дээр хүрх тоол нь энэхүү аяг гарч байгааг та бүхэн сонсож байгаа хэрэгтэй. Гэх мэтчлэн хүүхдүүд маань нэмэлт зүйлүүдийг бол оруулж болдог байх нь. Өмнөөс хүүхдүүдэд хэлчихсэн энэхүү зүйл маань JavaScript-аар харагддаг байсан бол Python нэмэгдэж орсон байгаа. Хамгийн дээд талын 3 сонголтыг та бүхэн харах юм бол эхнийх нь blocks гэдэг хэсэг орж ирээд JavaScript болон Python харагдах байгаа. Энэхүү хэсгийгээ та бүхэн антус бүрт нь би та бүхэн тайлбарласан дээр яагаад энэ кодтойг оруулж байгааг дэ хэдүүлээ хамтдаа JavaScript руу оронгууд хүүхдүүд маань энэ зүйлийг энхүү бичдэг гэдгийг хараад мөн бас энэ дээрээ та бүхэн кодо багаас нь хүүхдүүдтэй хэрхэн яаж JavaScript-ээр бичигддгийг бас хараад заах боломжтой. Мөн түүнтэй адилхан Python нэмэгдсэн байгаа шинээр Python болохоор JavaScript-ийг бодвол илүү хөнгөн болон амархан хэлбэрээр бол хүүхдүүдэд харагдах байгаа гэдэг нь давхар давхар хэлмээр байна. Хөөхөд залууж чадах зүний амралтанд зориулагдсан мөн сайхан шинээр нээлттэй хийсэн Space Jam and New Legacy-ийн Cooking хэмээн зориулагдсан өнөөдөр манай онцгой дугаар хүрэгдлээ. Тэгээд дуусан дуслуудсан та бүхэндээ маш их баярлалаа. Үүнтэй холбоотой асуух асуулт байвал чөлөөтэй манай YouTube-ийн дараа асуугаарай. Дараагийн дугаар хүртэл төр аяртай байна.